30 хоногт 3 сая хуримтлуулъя 11 дахь өдөр. За, өглөө буян тухай хэрлүү дуудлагандаа гараад хоёр тусалцаа алсан байгаа. За, тэгээ азтныхаа бугуйвчны хүргэлтэнд явах гэсэн чинь азтан маань утсаа авахгүй. За, тэгээд утас нь холбогдохгүй, сошиалор бүх юм холбоогүй байсан. За, тэгээд арчаад буцаад гурвуулаа дахиад дуудлаганд гарсан. За, тэгээд дуудлага залгачаад хүүхэд баярлуулах гээд бид гурав хороо руу явсан. За, тэгээд тоглоомын талбай дээр нэлээд хэдэн хүүхэд байсан. 10-аад хүүхэд байсан. За, тэгсэн чинь би нэг 8 заримыг аваад заримгаа баагдуулаад дахиж тэр хүүхэд дутаад, за тэгээд дахиад дэлгүүр ороод заримыг авсан. За, тэгээд өнөөдөр иймэрхүү өнгөрлөө. За, тэгээд адам ээж маань ингээд хөөрхөн шар зүү өрөм шар тос явуулсан байсан. За, тэгээд админыгаа ер нь монголчуу байдгийг мэднэ те манайд. За, тэгээ админ ерөнхийдөө бол охиноо асрахдаа 14 хоногт нэг удаа ясны шөлөнд, булууны яс, хонины ясны шөл, чөмөгний шөлөнд оруулдаг. За, тэгээд хоолоо хийчээд өнөөдөр нэг иймэрхүү өнгөрлөө.